What's up? Бага байхад гэртээ ганцаараа 3 гэдэг кино аюу гардаг гэсэн байхгүй. Гол дүрийнх нь хүүхэд болохоор юм удирдлагатай машинтай. Тэрэн дээрээ камер тавьчихаад хулгайчдыг аргалаад байдаг. Багадаа яг тийм удирдлагатай машинтай болоод тэрэн дээрээ камер ингээд тавиад ингээд явах юм бол ёстой гоё юм байна даа гэж ер нь мөрөөддөг байсан. Гэхдээ хэзээ ч болж байгаагүй л дээ. Яг энэ мөрөөдөл ингээд биелүүлээд туршиж үзэж байгаа видео хийвэл гоё юм байна даа гэж бодож байсан чинь энэ удаа яг надад аймар гоё боломж гараад энэ удаагийн видео дээр яг тэрийг туршиж үзэх гэж байна. Ер нь бол ийм юм болсон юм аа. Тэгээ бүх юм зардаг номин байдаг шүү дээ. Тэрний Toys-тай хамтарч ажиллаж байгаа байхгүй. Чи миний зураг ингээ их дэлгүүрийн гадаа мадаа ингээ байж байсан. Удирдлагатай машин авах гал яваад байгаа шүү дээ. Тэгэл их дэлгүүр рүү орсон чинь бас миний ингээ зураг мураг ингээ байсан. Тэгээ ер нь бол яг ингээ юу болоод байгаа юм бэ гэхээр номин Toys-оос ингээд 6 сарын 4-нийг хүртэл ер нь бол хүүхдийн баярыг тохиолдуулаад ингээд их дэлгүүрийн 7 давхарт ингээд баахан тоглоомуудыг ингээд бүр үзэсгэлэн худалдаа гэдэг экспо юм байна да тий. Экспогоор ингээд зараад тэгээ их тоглоом нь хямдарч юмдарсан тийм юм болж байгаа байхгүй. Тэгээд би тэнд очиод тоглоом авах гээд ингээд явж байгаа байхгүй. Тэгэл ингээд орсон чинь ингээд янз янзын тоглоомнууд ингээд зарж марцсан. Тэгэл миний зураг мураг ингээд тавьчихсан. Би тэгээд ичих шиг тэгснээ нэг гоё юм шиг санагдаал. Тэгээ ямар ч юм орсон. Дэлгүүр чинь аймар хөгжсөн юм билээ шүү дээ. Ингээд голоор нь ингээд явдаг тийм шилэн юм юмтай. Тэгээд тэрэн дээр нь явангуут нэг доошоо унах гээд байгаа юм шиг аймар эвгүй. Явсаар байгаад нэг удирдлагатай машин ямар ч байсан олсон зөө. Тэгээд тэр удирдлагатай машин ер нь бол гэртээ ганцаараа 3 дээр гардагтай ер нь төстэй санагдсан. Ер нь бол 6 дугуйтай баги тийм машин байгаа байхгүй. Тэрэн дээрээ камер тавина. Гадуур арай явуулж чадахгүй байх. Яагаад гэвэл гадуур явуулж явангуут нөө кино шиг биш болохоор монголчууд шууд аваад авчих байх л та. Тийм болохоор гэр дотроо камер тавиад явуулъя гэж бодож байгаа. Гэхдээ хэдүүлээ тэрнээс өмнө машинаа unbox хийн. Тэгээд би бас ганц машин аваад гарах гэж байсан боловч миний нүдэнд нэг тоглоом туссан. Тэр нь болохоор нөгөө би ч хөл бөмбөг тоглох аймар дуртай тий. Хөл бөмбөгийн нэг юм хүүхдийн юм байсан байхгүй тий. Тэрийг авсан. За, энэ бол манай машин байна. Одоо хэдүүлээ онгойлгоё. Харин энэ бол манай soccer set. Яа. Йоо, баг юм ээ. Йоо, юм бүр амарж амарж алж идэг юм зэ. За guys, ингээ удирдлаган дээрээ батарей хийсэн. Одоо анхны явалт. Юу. Энэгээр урагшилна. Ухрах нь. Тэгээ энэгээр эргүүлнэ. Йоо. За, тэгэхээр хэдүүлээ одоо машин дээр камер тогтоох хэрэгтэй. Утсаараа аргална. Утсаа ер нь бол энэ хавьд ингээд тогтооно гэсэн үг л дээ. Тэгээ энийг гэхдээ турших аюултай шүү. Энэ бас утас мутсаа эвдэх магадлалтай болохоор зөвхөн ямар ч хийсэн би л туршаад үзчихье. Тэгээд энэ камераа ажиллуулаад машин маань ингээд явна гэсэн үг л дээ. За, ингээд утсаа машин дээр нялга скотчдсан байна. Өөр угаасаа тогтох арга бол байхгүй юм байна. Одоо хэдүүлээ энийг яг нөгөө кинон дээр гардаг шиг явах нь уу, яах нь уу явуулж үзцгээе. Энэ гэхдээ уначихгүй байгаа. За, гайгүй юм байна. Батбөхийн хувьд үзэмж муу. Үзэмж нэг оноо. Тэгэхдээ Батбөх 8 гэснээс машина буулгаад одоо ингэж яагаад одоо удирдахад илүү асуудалгүй гэсэн үг л дээ. Түрүүн удирдахад жоохон ингээд толгой эргэмээр байсан бол одоо бүр асуудалгүй гэсэн үг. Одоо ингэж яагаад let's go. Манай компьютер өрөөнд орсон байна. Яа, ийшээ давч чадах болов? Оо, давцсан. Oh my god. Oh my god. Одоо буцаж ирэх хэрэгтэй. Ийшээгээ. Oh my god. Энийг хараа. Нөгөө нэг хогон дээр өөрийнхөө саван дээр очичлаа штэ. Хогч хийжтэй одоо нөгөө нэг байсан. Өөрийнхөө байсан. Одоо энэ чийсээ ухраад яа, доогоор харагдахад манай setup үнэхээр муухай харагдаж байна. Гэхдээ яах вэ? За, одоо энүүгээрээ буцаж даваад ирдэм шүү. Bro. Оо, bro. Wow, би тэнд байна. Хөл мөрөгөх нэ гэснээс. Яа, тийм ээ энэ бол миний хөл guys. Йоо, энэ үнэхээр болоод нь штэ. Би энийг хэзээ ч болно гэж бодож байсангүй. Тэгэхдээ энэ үнэхээр болж байна. Одоо ийшээгээ үүд рүү явцгаая. Манай гутлнуудтай танилцгаая гэснээс. Тийм ээ, энэ бол миний гутал. Йоо, энэ үнэн гоё болж байна. За, одоо бидэнд байгаа тоглоом бол одоо энийгээ турш үзмээр байна л даа. За, энд ийм булангууд нь байна. Булан зүгээр битүү ийм л юмнууд байт юм байл л да. Одоо угсрах учрыг нь олох нь уу? Тэр ч байсан энэний заавар маавар нь бас байгаа л юм шиг байна. Тийм тор мортой тэгснэ. Аа, бөмбөг хийлэгч байна. Тэр чинь бөмбөг байгаа гэсэн үг үү? Энэ дотор байгаа юм байна. Энэ дотор байгаа юм байна. За, тэгээд бүгдийг нь угсарчаад харуулъя. Бидний хөл бөмбөг бэлэн боллоо. Тэгэхдээ энэ арай том уу? Лагер магар дээр тавьчвал уг нь зүгээр л юм байна. Манай гэрт бол энэ бол аймар томдох юм байна. Буцаагаад хураагаас жоохон тоглож байгаад тэгтээ юу үнэн кайфтай. Энэ нэлээн чанартай байна. Энэ нэг зузаан музаан. Тэгээд хамгийн гол нь нөгөө лагер дээр чинь хийсч мисч гэдэг чинь хөнгөн болохоор гадас нь энэ юм биш. Энэ ингээ гадас. Энэ гадсаараа ингээ тогтоочдөг юм шүү дээ. Ингэж яагаад тэгээд бичлээ тоглол гоё юм байна. Тааш надад хав тоглох найз байхгүй. Тэгэхээр яг ганцаараа жоохон хөшиглөж байгаад биш найз байгаа л даа, зүгээр одоо халга гэснээс. Аа, гоё цохилоо, гоё цохилоо. Тэгээд би цохино. Юу?